Да. Давай, шли, шли. Ой, сейчас шли. Хайга тапом. Мини хан тапом. Ой, чё ты делаешь? Давай, рукча. Автонте дожена. Нуго нацик бая кая китик тун би бэх болтэ. Нато туксун билэгтэн байхад би бас ах болтэ. Болцгар явла инфантил цага морто ханхуутэ. Би энэ жижигч хангалт хүчин байхад амартэ. Байж да гадуур амар байна ганцыг гуучда. Гэрийхэндэ хитик аваад явчда. Үнгүү ахгүй мөнгөө дансаар савчда. Майнкрафтын гахамах юм уу? Пабжигийн энерджи буст юм уу? Дотагийн HP салу юм уу? Айлмч байсан амнахын. Өсөлдөг, өндөрлдөг, хайрлдөг, хамгаалдөг. Хамгийн сайрын, хамгаа сайрын, хамгийн амрын чиди. Өсөлдөг, өндөрлдөг, хайрлдөг, хамгаалдөг. Хамгийн сайрын, хамгаа сайрын, хамгийн амрын чиди. Витамины тухату, хумус кайхан хэн бэ мэнэ ду. I just wanna cut hard юм хэч ирси. Намаг хамгалдаг бадар байг эси. Инфантил мэрдого ирж байгаа. Байо гая батри хэс имам.